ажиллахаар ирсэн байгаа. Хамгийн гол ажил бол 10 жилийн ойдоо зориулсан. 10 жилийн хугацаанд ер нь мөрөөдлийн театр ямар ямар ажлуудыг хийсэн тийм ээ. Юу юу туулж ирсэн. Цаашдаа яг ямар уран бүтээлүүдээр одоо яаж ажиллах гэж байна. Тэгээд энэ цаг үеийн байдалтай бас цаг үеийн байдлаас ярих гал. Эхэлж яах. Ер нь бол 2 жилийн хугацаанд төлөв ярьдаг байлаа шүү. Энэ сошиал улсын салбарт ямар Энэ нөгөө юм аа ер нь альмас өөр эхэлч үү эхлэх байна. Эхэлсэн явчих. Явж байгаа мó. Залмас өөр тэгвэл эхэлчихээ тэхүү. Сайн нөгөө нэг тийг альмас өөр эхлэхээс өмнө бас орж ирэлт юм ярьж байгаа хөлтэй ярьж ирсэн шүү. За тэгвэл эхэлчихлээ. За ингээд юу юм манай урилгыг авч хүрэлцээ ирсэн. Эрхэм сэтгүүлч нартай телевизийнхэндээ маш их баярлаа. Ингээд өнөөдрийн хөвлийн уралд болол мөрөөдлөн театрын 10 жилийн ойн тогтолтой холбоотой юм бас хэвлийн урал зарлаад хамтран ажилладаг телевизүүдээ мөн сайтуудаа ингээд хэвлэл мэдээллийнхнийгаа бас цуглуулсан юм аа ингээд манай мөрөөдлийн театрын урилгыг авч хөрөлцөн ирсэн эрхэм үндэс сэтгүүлч нартаа маш баярлаа гэж хэлмээр байна. За өнөөдөр одоо Монгол улсын соёлын төргөний ажилтан мөрөөдлийн театрын жүжигчин Эрхэм Баяр. За мөрөөдлийн театрын жүжигчин соёлын төргөний ажилтан Сүрэлт. За мөрөөдлийн театрын одоо энэ тоглолтын 10 жилийн ойн тоглолтыг одоо бас зохион байгуулж байгаа. Продюсер, мөрөөдлийн театрын менежер Хаширдан нар хүрэлцэн ирсэн байна. За ингээд бас хошин урлагийн хамтлагийнхаа төлөөлүүлээд Монгол улсын гоёч жүжигчин Боёохыгаа бас одоо энэ хэвлийн урал дээр бас урьсан байгаа маа. Арим болдохыгаа шинэ продакшны захирал Арим болдох маа одоо бас орж ирж байгаа. За энэ жил бол мөрөөдлийн театрын 10 жилийн ой тохиож байгаа. Бид 2011 оны 11-р сарын 17-нд 10 жилийн өмнө одоо Оросын алдартай зохиолч Банфиловын миний нууц хүү гэж үжигээ одоо соёлын төвөргөний тайзанд 22 цагаас одоо яг 10 жилийн өмнө үзэгчтэй одоо бас өргөн барьж исэн. Тэр цаг хугацаанаас хойш одоо ингээд мөрөөдлийн театр маань 10 жил болсон байна. Тэгээд энэ жил одоо энэ 10 жилийн хугацаанд мөрөөдлийн театр маань маш олон тайз дэлгэцэн мөн одоо бас Монгол улс мөн гадаадад ажиллаж амьдарч байгаа монголчуудаа бас гадаадын аялал тоглолтууд гээд олон тоглолтуудыг одоо бас үзэгчтэй бүргэсээр ингээд 10 жилийн болсон байна. Ингээд тоглолттой холбоотой асуудлаар ихлээр мэдээлэл хүргэхгүй тийм ээ. За ингээд манай Хашка энэ тоглолтын продюсер Хашка мэдээлэл өгөх үү. За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. Мөрөөдлийн театрынхаа хамт олон 10 жилийн баярын мэнд хүргье. За мэдээж одоо улс оронд банд ковидын нөхцөл байдлаас болоод бол тоглолт маань бол ер нь 2 жилийн хугацаанд орчим бараг тоглолт болоогүй байсан. Тэгээ бид нар одоо мөрөөдлийн театрын 10 жилийн өдрүүд бол энэ өдрүүд тохиож ирсэн. Тэгээд мөрөөдлийн театрынхантайгаа ярилцаад ер нь энэ жилийн өмнөөс төлөвлөсөн байсан тоглолт л тоо. 10 жилийн ойн тоглолтоо бид нэр тоглолттой холбоотой бас маш олон том том ажлуудыг хий, сайн үйлсийн аяныг өрнүүлээ, бүтээч ажлуудыг хийгээд зөндөө өмдөлдүүлсэн байсан. Тэгээд бас ковидын нөхцөл байдлаас болоод тоглолт маань бол ямар ч бас болох уугүй юу гэдэг дээр нэлээд эргэлзээтэй байсан. Тэгээд сайн их ярилцсаныхаа үндсэн дээр мөн бас улсын шийдвэрийг дагаад 50% зэрэгтэй тоглолт гээд тэгээд бид нэр 50% зэрэгтэй тоглолтоо ингээд хийхээр болсон. Тэгээд яг тоглолтоо ингээд зарласны дараа бол ер нь 3 дугаар төнгөсөн асуудал яригдчихэлсэн. Тэгээ мэдээж одоо үзэгчд маань бол сая өмнөх тоглолтыг бас харж байгаад баалц тусан тоглолтон дээр бол нэг 70-80% нь 2 дугаар тунгаа хийлгэсэн 3 дугаар тун байхгүй байсан. Тэгээд ер нь үзэгчд маань бол тоглолт болоогүй их цангасан байсан. Энэ олон продакшнууд бол нийлж тоглоог 2 жилийн өмнө тоглосон байсан. Тэгээд манай тоглолтыг үзхийг бол маш их хүсэл хүмүүс бол аюу их холбогдсон. Тэгээд яг одоо бол бид нар бас мэдээж улс орныхоо нөхцөл байдлыг дагаад ковидын 3 дугаар тун бол мэдээж үзэгчдтэй бол мэдээж нилээсээ хилж байгаа хүмүүс билээ захиалсан хүмүүс манд хүртлэх ярьж байгаа. Тэгээд ямар ч байсан зарим хүмүүс маань болохоор одоо тусаад идэгсэн. Тэгээд хөдөө орон нутгаас ирсэн хүмүүс маань 24 цагта шинжилгээгээ өгсөн хүмүүс бол бас ингээд тоглолтондоо хамрагдъя гэж ирж байгаа. Тэгээд энэ тоглолт маань бол маш олон жил хүлээгдсэн тоглолт байгаа. Мэдээж мөрөөдлийн театр продакшн маань бол одоо хошуурлагийн салбарт одоо жүжиг драмын салбарт бол
байр сууриа эзэлсэн хамтлаг байгаа. Тэгээд энэ тоглолтыг бол ард түмэн бол маш хүсэн хүлээсэн байсан. Тэгээд тоглолтын маань билет бол одоо бол бүрэн зарагдаж борлуулагдаж дууссан байгаа. Энэ тоглолтын дээр бол мөрөөдлийн театр одоо ирэх онуудад ямар тоглолт хийх чагаа, ямар чиглэлээр тоглох уу гэдэг өнгө айс маань бас харагдана. Хошиг урлагийн продакшнууд маань ч гэсэн энэ тоглолтонд зориулж өөрсдийн бас номеруудыг бэлдэж ач холбогдол гэж оролцож байгаа. Хүмүүс маань аль хэдийн билет аваад бэлдсэн баг. За тоглолтын талаар бол мэдээлэл ийм байна. За би зөвч. Тоглолтын холбоотой асуулт явах уу манайхаа? За энэ одоо мөрөлийн театрын 10 жилийн зориулсан тоглолтод маань одоо шинэ продакшн Mask Emotes продакшн Anglo Entertainment Parody хамтлаг гэсэн мөрөлийн театр гээд нийтдээ 6 хамтлаг бол энд оролцсон тоглоно. За түрүүн бодоо бас манай сэтгүүлч асуусан те ковид нөхцөл байдлаа 2 жилийн хугацаанд маш жүжигчт маань ер нь яаж ажиллаа гэж. За энэ хугацаанд бол яг одоо нэг хурдан ингээд манай үзэгчтэй бас нэг уран бүтээсэн маань маневр гэдэг юм билээ тийм ээ. Онлайнаар дээрэс нь одоо бас ингэж IPTV-гээр уран бүтээлүүдээ бол бас маш их хүргэсэн байгаа. Тэгээд нэлээд олон одоо энэ богино хэмжээний контентуудыг л нэлээд хийлээ. Тэгээд онлайнаар бас одоо хэд хэдэн тоглолтуудыг бас хүргэсэн. Тэгээд одоо яг өөрсдийнхөө нөхцөл байдал тааруулаад тийм ээ ингээд уран бүтээлүүдээ одоо бас хийгээд ингээд явсаар ирсэн. За тэгээд одоо бас амаргүй нөхцөл байдалтай хэдлэгээр учирсан ч гэсэн одоо уран бүтээл бол цаашаа явах хэрэгтэй гэдэг үднээс одоо бас ингээд засгийн газрын 50% дүүрэлттэйгээр тоглолтуудыг бас нээсэнд бид их маш их баяртай байгаа. Тэгээд одоо хамгийн түрүүнд одоо энэ тоглолтоо одоо эхлүүлж Юби Палсын концерт их тахимд одоо бас энэ тоглолтыг эхлүүлж байна. За мөрөөдлийн театрын 10 жилийн хугацаанд одоо нийтдээ 40 гаруй тайзны бүтээлийг болон дэлгэцийн уран бүтээлийг бол хийсэн байна. За давхарцсан тоогоор Монгол орны одоо нар зов 2 удаа тойрч Улаанбаатар хотын одоо тоглолтууд, гадаадын аялын тоглолтууд гээд нийтдээ нийт 400-аад юм одоо тайзан дээр бол тоглосон байна. За бүрэн хэмжээний уран сайхны кино бол 4 уран сайхны кино контентийг бол одоо үзэгчтэй бас өргөн барьсан байгаа. Тэгээд энэ одоо хугацаанд мөрөөдлийн театр одоо 20 гаруй хүний бүрэлдэхүүнтэй уран бүтээлээ хийж Монголын одоо энэ хошиг урлагийн салбарт мөн театр жүжигийн урлагт одоо уран бүтээлээ ингэж хийсээр ирсэд энэ цаг хугацаанд донд одоо бас үзэгч маань одоо манай хамтгийг бас дэмжиж өрөөж хамттай байж энэ 10 жилийн хугацаанд одоо биднийг бас алга даштайраа урам хайрлаж дэмжиж ирсэн үзэгчдээ бид нэ 10 жилийнхоо ойгоор одоо бас баярласнаа илэрхийлж одоо бас уран бүтээлээрээ ингэж бэлэг барьж байгаа юм аа. За ингээд манай шинэ продакшны захирал Ариун Болдах маань Монгол улсын ойж үзэгчин Ариун Болдах маань одоо бас бидний урилга явууч энэ хөвлийн баг урал дээр бас үрэлцээрсэн байгаа. За энд нэг зүйл дээр бас тодтолгож хэлгээд манай мөрөөдлийн театрын уран бүтээчд бол бүгдээрээ шинэ үе продакшнаар одоо бас дамжиж шинэ үе продакшныхаа ахнараас одоо бас олон зүйлээр суралцаж за түүн дээрээ тулгуурлаж энэ мөрөөдлийн театр хамтлагаа байгуулж ажиллаж гэж явж байгаа. Тэгээд манай Гамба, Сөрөлт, Билүү, Эрхмээ, манай Отхоо, за би бүгдээрээ л ингэ шинэ үе продакшнаар бас ингэж ахнартайгаа хамт тоглож ирсэн юм аа. Тэгээ өнөөдөр бас боёо хөрөлцөн ирсэн явдалд маш их баярлаа. За. Энээр суух та. За. За бүгдээрээ нэг сайхан өдрийн мэнд хүргэе. Өнөөдөр бас их сайхан өдөр болж байна. Юу гэхээр мөрөөдлийн театрын дүүнэрийн маань 10 жилийн ойн тоглолт тоглохч байсан. Сая ковидын үед одоо бараг 2 жил бараг 2 жил 6-7 сар бид нар уран бүтээлчдүүд нар тайзан дээр гарсангүй. Тэгээ энэ үед одоо хүнд нөхцөлтэйсэн 5 хүн мэдж байгаа. Тэгээд өнөөдөр дүүнэр маань бас ойгоо хийж байгаа гэх баяртай байна. Тэгээ энэ тоглолтод одоо манай уран бүтээлчд бид бүхэн ажиллана, тоглолт уран бүтээлээ өргөн, номеруудаа тоглоно. За тэгээд дүүнэртээ юуны төрөө мөрөөдлийн театрынхаа дүүнэрт хүн ер нь мөрөөдөлтөө ирээдүйд бас зоригтой, идеалтай явж ээж үний ирч хүч, үний мөрөөдөлтөө хүргэж байгаа зориг тэрэндээ шатаж явж ээж хүнээс итгэвтэй сайн сайхан бүгд одоо гэрэлгээгээ цацарч яддаг. Тэгээ би бас мөрөөдлийн театр гэдэг нэр нь их гоё. Тэгээ би дүүнэрийгээ бас энэ юм мөрөөдөлтөө хүрэх гэж зүтгэж яваа. Ийм сайхан дүүнэртэй нэгдүгээр уран бүтээлийн амжилт хүсье. Тэгээ дүүнэртэй бас мөрөөдлийн театрыг үздэг олон сайхан үзэгчд байгаа. Энд эдний тоглосон олон сайхан уран бүтээлчүүд байгаа, олон сайхан кинонууд байгаа, олон сайхан шоу тоглолтууд, хошин хөтөлбөрүүд байгаа. Энэ болгоныг би бол одоо ахны үед уран бүтээлчүүний үед харж баяртай, баярлалтай. Нэгэн цагт бас амби боёо хүрлээгээл яг дүүнэр шигэ гарч ирж гисэн. Тэгээ би бол эдгэр маань шинэ үе продакшнд ажиллаж гисэн.
Тэгээд нөгөө хизээч хуучрахгүй нэр учраас дараагийн шинэ үеийг гаргаж ирэх гэж бид нар энэ нэрийг өгсөн. Тэгээд одоо шинэ цагийн шинэ үеийн залуучууд шинэ мөрөөдлийн театрынхаа дүүнертэй бас түүчэл яваа дүүнерт одоо бид нар маань бас дүүнертэй болцсон. Тэгж яваад баяртай байгаа. Тэгээд одоо 26 тоглох UB Pulse-ийн концерт их танхим тоглох бидний энэ халуун тоглолт бол бие биенээ сансан тоглолт, тайцаа санс, үзэгчтэй сансан тоглолт маань их сайхан болох байх гэж бодож байна. Энэнд одоо дүүнер маань их сайн бэлдэж байгаа. Бидний өвчсөн бэлдэж байгаа. Тэгээ би өнөөдөр та бүгдийн өмнө 2-1 цол нэг тэмдэг зүүж ирсэн. Энэ ямар учиртай тэмдэг вэ гэхээр нэг нь бол Монгол улсын гавьяч жүжигчин гэдэг одоо эрхэм цол байгаа. Энийг бол надад төр төмөн олон надад олгосон. Ер нь бол энэ цолыг Тэнгэрийн талаар, төрийн талаар, төмний талаар нийцчихэж авдгийн гэсэн ийм сайхан цол байгаа. За энийг дааж явах гэж зүтгэж явна. Тэм уран бүтээлээ хийж явна. А нөгөө тэмдэг маань юу гэхээр энэ хажуу талд нь сая ингээд сандрал зүүчлээ. Энэ тэмдэг маань юу гэхээр Монгол улсын Ахмадын холбооны тэргүүн дээд тэмдэг байна. Надад 1200 ээд сууж байгаа соёлын төвөргөнд гартуулсан юм. Эмээ тоглолт гэх. А ялан эмээ тоглосон гэх. Тэгээ энэ тэмдгээ би зүүгээд ирсэн юм. Надад 1200 сайхан торгон дээлтэй ээж нар соёлын төвөргөнд 2 жил гарan яг ковидын өмнөх нь намайг өглөө 9 цаг дуудаад тэгээ би очисон чинь ээж нар суужсан 1200 шүү дээ. Тэгээд хүүр хүүхдүүдийн маань үр хүүхдүүдтэй хэлий гэж ирсэн бодож исэн үгийг минь бас магадгүй хэлж чадаагүй мөнгө тэнгэрийн орн руу дээшээ дэвссэн ээж нарын үгийг уран бүтээлээрээ дамжуулж хэлж сануулж үр хүүхдээ хайрлж исэн ээж нарыг за мөн цаашид эх орноо үр хүүхдээ гэр бүлээ бас хүнийг хайрлж яваарэ гэдэг үгнүүдийг уран бүтээлээрээ дамжуулж хэлчихсэн учраас надад энэ сайхан тэмдгийг Монголын Ахмадын холбооны ээж нар маань надад гардуулсан юм аа. Тэгээд миний одоо Монгол ус хамгийн үнэтэй тэмдэг гэж би дотоо бодож явдаг. Тэгээд би тийм учраас бидний ажил үйлс бас бүтэж яваа юм болов уу гэж би бас боддог. Тийм учраас мөрөөдлийн театрынхаа 10 жилийн ой дээр бид нар би миний хувьд би бас ээжийн үгийг ээжийнхээ ээж нарын хэлсэн үгийг инээлгэж ягаад эцэст нь нулимстай ч байсан ээжигээ сантал нь ээжигээ бодтол нь бас тоглоноо. За тэгээд эмэгтэйчүүдийнхаа өмнөөс бас эмэгтэйчүүдийн эмэгтэй хүний бодож явдаг зүйлийг бид нар гадна төрхөөр нь бүсгүй хүнийг үзүүлж чадахгүй ч гэсэн дотоод сэтгэлийн сайхан өнгийг тэр сайхан өнгийг бид нар бас уран бүтээлч бид нар хүргэнэ. Ер нь бол альва нэгэн уран бүтээл гэдэг бол альва нэгэн уран бүтээлч гэдэг бол өөрсдийн хийсэн альва нэгэн бүтээлээр дамжуулж заавал ард түмэндээ мессеж өгөх ёстой. Тэгээ бидний мессеж бол хүнийг хайрл, бусдыг хайрл, үр хүүхдээ хайрл, ижийн аваа хайрл, эх орноо хайрл гэдэг сэдвүүдийг манай хашийн урлагийн уран бүтээлчд бид төр хөнддөгөө. Хүнийг инээлгэж ягаад эцэст нь төгсгөлд нь уран бүтээл нь заавал нэг үр дүн хэлэх санаа байдгаа. Энэгээрээ бид нар энэ мөрөөдлийн театрын тоглолтын дээр олон сайх уран бүтээлүүдээ хийж дуурах болно гэдгээ хэлий. Ер нь цаашдаа ч бид нар энэ уран бүтээлүүдэрээ ээж, эмэгтэй, хүүхэд, өөрийнхөө наснаас доошоо бууж хүүхэд, өөрийнхөө наснаас дээшээ болж аав, өвөө, эмээ, охин, бүсгүй бүхий л дөрүүдэд уран бүтээлч хүн тоглох ёстой юм байгаа юм. Өөрөөсөө салж өөр хүнийг бүтээж, итгүүлж, үнэмшүүлж чадаж, тэр үзэгчийг ойлгуулж, тэр үзэгчийг баясгаж, эзэгнэж, эзэмдэж чадсан уран бүтээлч бол ур чадвартай уран бүтээлч гэж тооцогддог болохоос биш, яг өөр өөрө тоглоод яваад байгаа хүн бол бас ур чадвартай уран бүтээч гэж хэлэгдэхгүй. Тэг үнэмшүүлж итгүүлж чадахгүй бол энэ бол доог тох уу, энэ бол янз бүрийн нэр томьёо авах бах. Ур чадвар гэдэг бол итгүүлж үнэмшүүлж чадах гэдэг бол ур чадвар юм аа. Тэгэхээр өнөөдөр мөрөөдлийн театрын 26-ны UB Pulse-ийн концертын танхимд бол чанцаа үтсэн тоглолт болно. За энэ тоглолтод бол бид нар олон сайхан уран бүтээлүүдээ хийн. Яг хөө бид нар урд нь 4 сарын 1-1 тоглолт хийжээ лээ. Тэн дээр бол зарим уран хамтлагууд бол янз бүрийн номерт хийсэн. Энд бол алтан оноо байгаа. Юу вэ гэхээр тэргээ кино болгоно, ирээдүй жүжиг болгоно гэж нөөцлөв. Ийм номерүүд байдаг. Альва нэг юм бас алтан оноотой ч гэсэн амьдрал өөрөө баян юм а гэж үг байдаг. Тэгвэл одоо дүүнэрийнхээ 10 жилийн ойн 26-ны тоглолтын дээр
бид нар үнэхээр гайхалтай хүчтэй бүх номеруудаа тоглоноо. Тэгээд ямар ч байсан дүүнертэй уран бүтээлийн амжилт үсэ. Тэгээд 26-ны тоглолтын дээр сайхан уулзцгаая гэж бодож байна. Тэгээд одоо дүүнертэй амжилт үсэ бас ирсэн та бүхэндээ баярлалаа. Тэгээд уран бүтээлч хүнээс ер нь мэдээч тариачин хүнээс ургац асуух бах, уран малчин хүнээс одоо төл мал одоо тоо толгой асуух, уран бүтээлч бидрээс ер нь асуух юм юу гэвэл уран бүтээлийн тухай асуух. Тэгээд 26-ны тоглолтын дээр бид нар дүүнертэй сюрприз байж одоо хүчтэй номеруудыг тоглоно. Тэгээд баярлалаа. За их хүмүүс сонсож байгаа. За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. Тэгээд юуны төрөнд бас мөрөөдлийн театрыг бас үнэн сонигддаг бас үзэгч фэнүүдэд бас 10 жилийн өмнө баярын мэндийг хүргье. За тоглолтын талаар мөрөөдлийн театрын 10 жилийн өмнө талаар бол бас та бүхэн бас мэдээлүүд авсан байх гэж бодож байна. Миний хувьд бол одоо нэг царцсан уран бүтээлийн талаар та бүхэнд бас мэдээлүү өгье гэж бодож байна. Яагаад царцсан уран бүтээл вэ гэхлээр энэ 2021 оны 3 сард бид нэр 10 жилийн хагаар нэгэн уран бүтээлийг бид нэр тоглох гэжсэн. Тэгээ мэдээж одоо энэ ковид нөгөө энэ юутгөл хоройтой үед бид нэр энэ уран бүтээлийг зарцаагаад 2022 оны он гарч байгаа бид нэр бас 3-4 сард энэ уран бүтээлийг бас тоглох гэж байгаа. Энэ онцлог уран бүтээлийг бол маш ингэж онцолж хэлж байгаа. Энэ ямар учиртай уран бүтээл вэ гэхлээр одоо хамгийн түрүүнд энэ сэтгүүл зүйн салбарынхан та нарын хувьд бол одоо хамгийн түрүүнд бас мэдэх хамгийн түрүүнд бас эрхэмж явдаг нэг уран бүтээлч юм бас бүтээл байгаа. Тэр юу гэхлээр алдартай бас сэтгүүл зүйн одоо энэ салбарт бас одоо ингэж өөрийн байр сууриа бас орон зайгаа үлдээсэн Балдоржван шүн буусан аадар гэдэг драмын жүжгийг бид нэр одоо тоглохоор одоо бэлтгэл ажилдаа орчихсон байгаа. Тэгээд он гараад бид нэр яг зохиолын хувьд бол бид нэр аль хэдийн бас аваад уншаад бэлдээд ингээд ажиллагаа ингэж явж байгаа. Он гараад бид нэр яг ингэж тайзныхаа уран бүтээл дээр ингэж орно. Тэгээд энэ уран бүтээлийг бас үзэгч төмөндөө бас бэлтгэх гээд ингээд ажилдаа орчихсон байгаа. Мэдээж одоо манай энэ уран бүтээл дээр бас Монгол улсын төрийн соёлгол дурлалын гавьяц төлөлтөн найруулагч Наранбаатар ахмаан бас мөрөөдлийн театрынхаа уран бүтээлийг найруулж тавина. Өнөөдөр бас шинэхэн бас ингрээс олж байгаа Монгол улсын урлагийн гавьяц үтгэлтэн улсын драмын эрдэмтэд театрын ерөнхий найруулагч Ган Хоёр ах маань бас тайзны зураачаар ажиллана. Тэгээ ерөнхий зураачаар тий ерөнхий зураачаар ажиллана Ган Хоёр ах маа. Тэгээд энэ сайхан уран бүтээлийг одоо бас эргэж одоо уулзах та бас одоо таатай байна аа энэ уран бүтээлээр. За юм. Зурглаач нар болон сэтгүүлч нартай маш их баярлалаа өдрийн мэндийг хүргэе. Би богнохон хоёр зүйлийг ярина. Ковид үед бүх уран бүтээлч төл хоройтой байлаа. Эрвих дэрийнхээр уран бүтээлээ хийсэн. Зарим одоо уран бүтээлчд нь бас өөр бизнесийг эхлүүлэх ч юм уу. Би ингээд ер нь ажиглаад хараад ялангуяа манай хошоо урлагийнхан бодвол аль ч цаг үед маневр хийгээд амьдрах ур чадвартай юм хурдтай асууд байдгийн болов гэж би одоо бодож байлаа. 2006 онд би соёл урлагийн сургуулийн жүжигчний ангийг төгсөөд Хөвсгөл аймаг руу би Хөвжм драмын театрт жүжигчнэр томилогдох ёстой байсан. Гэвч 2006 оны хаврын шинэ үе продакшн би дадлаг хийгээд хамгийн сүүлд замын өмнө дорногоог сайн шанд Говьсүмбэр гээд ингээд тоглолт хийгээд явж байгаад би шинэ үе продакшнд ажиллаж байсан дадлаг хийгээд тэгсэн чинь Бояах намайг вагонд явжсан кофендэ дуудаж чинь яваа орсон чинь за чи ингээд сургуулаа төгслөө. Хөвсгөлийн театр явах хэвээр. За чи хөвсгөлийн театр явах уу? Үгүй бол ахын ярьж хөөрөөд хүн амьтантай уулзаад аль нэг телевиз чи мэдээч юм уу сэтгүүлийн ажил ч юм уу нэвтрүүлэгчээр ингээд орох уу? А үгүй бол чи хүсчихвэл шинэ продакшнд үлдээд ажиллаж болно гэсэн. Би юу ч бодолгүйгээр ахаа би шинэ үед байя гэсэн. Ингээд 2006 оны 5 сард миний аж амьдрал Монголын хошоо орлогтой ингэж холбогдож эхэлж байсан. Ингээд би 2006 оноос эхлээд 2016 он хүртэл хошин урлагийн шинэ продакшнд би ажилласан. Хавар, намар, зун, өвөлгүй тоглолттой Улаанбаатар хот, гадагшаа, дотгошаа, орон нутгаар байнга тоглолттой хажуугаар нь дэлгэцийн уран бүтээлүүдтэй байсан. Ингээ 2016 онд би шинэ продакшнаас гараад заахаа дүүн ингээд бас өөрөө уран бүтээл хийж үзмээр байна. Би ингээд гарч болох уу гэсэн чинь давай хамаагүй энэ бол чиний асуудал. Үнэхээр чи
өөр уран бүтээлийн хүсэлтэй байгаа бол шиний продакшнаасаа миний төв гарч явж болно гэв. Ингээд би гараад тэр он жилүүдэд бас байж ялла. Ингээд би мөрөөдлийн театрт орсон. Ингээд өнөөдөр би мөрөөдлийн театрын 10 жилийн ойн баярт бас ингээд хамт сууж байна. 10 жил шинэ үедээ ажиллаа. Тэгээд намайг бас төдийгөөс өдөө хүртэл уран бүтээлч болгоход хүч нэмсэн, гал өгсөн, намайг зааж хүмүүжүүлсэн би боёо ахта бас үзэгчтэй хаом би баярлж явдгаа бас илэрхийлмээр байна аха. Их баярлж байна шүү аха. За, хатгаа. Би энийг бүр ямар гоё ингэж хэлэх боломж надад олдлоо. За, мөн тэгээд явж хахад аглуу ах маань одоо шиний продакшны тоглолтонд оролцоод би аглуу ахтайгаа ингээд анх ажилч үзсэн амар гоё байсан. Тэгээд энд ярихад нэг жижиг фактор гэдэг нэг сургалт байдаг байхгүй юу? За тийм. Үнсүүлтэй. Нөө болоогүй юм. Нэг сургалт аглаа хүмүүний нэг хамыг ингэж нээж энэ ер нь өөрийнхөө хоолоогоор дулаад байгаа мó гэж үздэг байхгүй юу? Тэгсэн чинь мана нэг найз эрдэнтес ирээд сургалтын дондор нэг пяп бариад ирчихгүй юу? Тэр пиамнаас нь 2-3 багцсан чинь оо яана надаас үнэртэнд байгээ аглаа улаан цагаа ингэж үзэж байгаа юм чинь надаас үнэртэл байхад аймаар харж байгаа юм чинь би зөв хөлж чичрээ үзэж яана боо яг хилчихвэ дээ гэж за хөөе яана хөвлөө хөвлөө болчихлоо болоо энэ зүгээр гойд орсон чиг ярьж байхгүй тэгэл ингээл айгаа сандраал тэгэл тэгэл уран бүтээл ингээд одоо энд сууж байгаа хоёр гавьяа тахтайгаа ингээд би уран бүтээлээ хийж байла. За, энэ хажууд сууж байгаа хоёр соёлын тэргүүн тэгээ одоо уран бүтээлээ хийж явна. Тэгээд хошуу урлаг хэмээх энийх айлд зааж зөвлсөн ахнартаа баярлалаа. Одоо бас хамтдаа суралцаад явж байгаа мөрөөдлийн театрын хамт олондоо баярлалаа. Хамгийн гол нь бид нар жигүүр ургах гэж ташуур өгч байдаг үзэгч олондоо маш их баярлаа гэж хэлмээр байна. Цаашдаа хичээх болно. Манай жүжигчин Гамбат маань бас ар гэрийн ажил явуул гараад тэгээд өнөөдрийн хүндлэх шалтгаан гараад өнөөдрийн хөвлийн хуралд ирж чадсангүй. Гэхдээ ойн арга хэмжээнд манай Гамбаа маань оролцсон аа. За, ингээд гавь жүжигч аглуу ахыгаа микрофоны өмнө оруулъя. За. За. Цаа сайн бацхан энд хүрэлцэн ирсэн нийт сэтгүүлчд болон одоо сонины хэвлэлийн сошиалын бүх багийнхандаа өнөөдөр мэндийг хүргэе. Тэгээ юуны өмнө өнөөдөр тун удахгүй одоо уус тунхсны баяр болох гэж байна. Энэ ойг давхцуулаад манай мөрөөдлийн театр хошуу урлагийн бас отгон продакшнуудын нэг одоо мөрөөдлийн театрын маань 10 жилийн ой тохиолж байгаа. Тэгээ юуны өмнө мөрөөдлийн театрын хамт олныг дэмжиж тэдний уран бүтээлийг үзэж сонирхдаг нийт Монголын ард түмэнд бол бас хамтдаа 10 жилийнхэн ог цуг тэмдэглээрэ гэж өсөөрэй дүүнэртаа баярын мэнд хүргэе. За, тэгээ өнөөдөр энэ хөвлөлийн баг хурал дээр бас намайг өрж оролцуулсан хоёр бит хоёрыг одоо урж оролцуулсанд баярлалаа. Тэгээ би энд бас нэг товчхон хэд хэдэн зүйл хэлье. Өнөөдөр Монголын хошин урлаг гэдэг энэ их айл төдийгөөс 90-ад оны хувьсгалт одоо ардсан хувьсгалтай цуг эхэлж байсан бол тэрний өмнө ч гэсэн бас хошуу урлагийн их тодтолтой манай ЦЭЛ, ЛАТИФ, ДОРЛИГЖОВ, ЦЭВЭ АРДАН гэдэг үеийн алтан үеийн суутнууд, алдартнууд маань байгаа. А, тэдний залгамж халааг авч яваа өнөөдөр түүчэн болоод отгон продакшнууд нүдий зэрэгтээ 10 жил болцсон байна. Тэгэхээр энд бол өнөөдөр Монголын хошуу урлагийн 5-6 продакшн гэдээ ярих юм бол зөвхөн урлагаар жилд соёл урлагийн их сургуулиас гадна харцаг гэ бэрс гэдэг СИТ-ийнхээ олон сургуулиудыг жилд 200-300 жүжигчин төгсөж байгаа. Тэдний олонхийг нь бас ажлын байртаа болгож явдаг энэ хошин урлагийнхан бол тодорхой байр суурьтай гэж би бол эндээс бол хэлэхэд таатай байна. Өнөөдөр 6-7 продакшн нийтдээ нэг продакшныг 10 гаруй хүнээр бодохоор энэ чинь 60-70 100 гаруй уран бүтээлчдийг бид их баг хэмжээгээр цалинтай орлоготой тэдний урын сан, дүрийн урын сан болон уран бүтээлийн урын сангийн бол хошин урлаг бол дүүргэж яваа гэж би бол хэлж байгаа. Хоёрдугаард өнөөдөр хошин урлагийн энэ төрөл жанрт одоо зүтгэж яваа, тоглож яваа уран бүтээлчд бол яг манай соёл урлагийн их сургуульд манай жүжигчний ангид үздэг Оросын манах бол Орос школоор явдаг шүү дээ. Бурхнаас ахуулаад бүг хүртлэх бүх дөрөв жүжигчин хүн тоглож чаддаг байх хэрэгтэй гэдэг энэ одоо теорем буюу тодтголыг өнөөдөр хошин урлаг тоглож яваа
уран бүтээлчд хийж байгаа гэж би бол дотроо харж явдаг. Тэргүүрээ бахархаж явдаг. Өнөөдөр X Tools Production-аас, Shin Wave Production-аас, Mask Production-аас олон олон залуучууд салбарлаж гарсан. Энэ бол хошин урлагийн хүч, тэдний ур авьяас. Олон олон залуучуудыг ажлын байртаа, эд хоолтой, өмс хувцастай, мөн хунаатай, ар гэрээ тэжээх чадвартай болгож байгаа. Өнөөдөр дэлхийн болон өөрийн болон дотоодын болон дорны мөн тэр дэлхийн алгассан сонгодгуудыг хошин урлагийн продакшнууд авт тавьж ирсэн. Өнөөдөр Шин Үй Продакшн Францын Инедмиг Монголд анх тавьсан. Дараа нь X Tools Production дорны аянгийн бороо, Сэрүүн хасын нууц, оройтой жүжиг, Балдар Жагсны оройтой жүжиг, Америкийн нэр зохиолч Айнрендийн 11 сарын бороогод 7 том уран бүтээлийг X Tools Production тавьсан байдаг. Энэ бол драмын жүжигийн төрөл жанр. Тэгэд X хошин урлагийн продакшнууд гэгээ мууц алтан цомд өрсөлдөж 10 гаруй бүх продакшнууд нийлээд нэг 10 гаруй гэгээ мууцаан цомын эзэн болсон байдаг. Гэд бодохоор өнөөдөр бол хошин урлаг гэд яг бай уран бүтээл хийх явцад он жилийн уртад алдаатай оноотой юм зөндөө бий. Тэрийгэ бид нэр ухамсарладаг, хоорондоо ярьдаг, продакшныхаа залуучуудад хэлдэг. За бид нэр ингэж гадуур ярьж ш. За ядглаад бид нэр хувцсан да, тайзсан да шинчлэл хийх хэрэгтэй. Ая дуу шун тэр нэг хошин урлагийн продакшн бүгд дистанционы микрофонтойгоос хавлаад бүгд ардаа лед илгэцтэй болсон. Бүгд нэг уран бүтээл дээр 50-60 сая төгрөгийн зардал гаргаж зөвхөн үзэгчтэй гоё сайхныг үзүүлэх гэж одоогоос 8-9 жилийн өмнө энийг хийж ирсэн. Яг бай бид нар алдаатай зүйлээ бид нар ухамсарладаг. Хэрвээ алдаатай зүйл ярьжсэн бол бид нарыг уучлаарай. А гээд бид нар олон сайхан уран бүтээлийг үзэгчтэй. Өнөөдөр манай мөрөөдлийн театр олон сайхан драмын жүжгийг инээдмэд драмын эмгэнэл жүжгүүдийг тавьж ирсэн. Тийм учраас өнөөдөр энэ сайхан өдөр, өнөөдөр 24-ний өдөр. Тэгээд одоо хэвлэлийн баг хурлаа хийж байна. Би тэгээд товчхондоо ерөнхийдөө хэллээ. Надаас дээр олон гавьяатууд байгаа. Сосор Орн, Батсаяч, Чаминчулуун, одоо Туя, Өлцгийхүү, Дэмэд, одоо Бурхан болоо Дэмэд Баатар, Онон, Одон ч юм гээд надаас ярих, надаас өмнө ярих хүмүүс зөндөө байгаа. А яг уу би бас залуу тэдний төлөөлөл болж байгаа учраас одоо ерөнхийдөө мэдээллийг өглөө. Гэхдээ хамгийн нэгдүгээр баярлаж явдаг зүйл бол хошин урлагийг үеийн үед үзэж ирсэн залуучууд, а бидний ахт ихчнэр, бидний дүүнэр өнөөдөр гудам 3 настай, 4 настай хүүхэд бооёг явж байгаад хараад оо бооёх явж гэнэ гэж ярьж гэнэ гэдэг бол хэн нэгэн тэр хүн муу юм хийгээгүй юм байна. Хэн нэгэн тэнд хэрвээ муу зүйл хийсэн бол тэрлөө чулуу шитнэ. Тийм учраас энэ хошин урлагийн гэдэг их айлыг тэрэн дунд нь бас багтаж нэг эд эс нь болж явдагта би бол хувьдаа баяртай байдаг. За тэгээ өнөөдөр бас ойгоо тэмдэглэж байгаа алтан шагаа эрхэм баяр сөрөлт энэ дүүнэрийгэ бид нар бас л дөнгөж жоохон багт миний найз Монгол Улсын гавьяа жүжигчин Намсраажвийн Ариун Болд гэдэг энэ залуу өлгийдэж аваад энэ залуучуудад цаашдаа уран бүтээж уран бүтээлч хүний ёс зүй, уран бүтээлч хүний этик, эстетик, тайзан дээр хүн бие яаж авч явах вэ? Адаглаад гутлынхаа шарааг арчичаа гэдгийг орсон цагаас нь хойш биднэрт бол нэг юм дүрэн байдаг. Хэрвээ чи театрынхаа, хэрвээ чи ажлынхаа хаалгаар орж ирж ивэл ард үлдсэн бүх муу муухай юм аа тэр хаалганы цаана үлдээгээд зөвхөн уран бүтээлийг орж ирж ярина гэдэг ийм дүрэн өнөөдрийг хүртэл бүх продакшнуудад болон бүх уран бүтээлчдэд үйлчилж байгаа гэдгийг би энд ашиганд хэлэхэд таатай байна. Тэгэхээр та бүхэндээ одоо Шин Үй Продакшн, Мөрөөдлийн театр, X Tools, Yumoz, Mask, Өнгө Тинэд, за Аглын Өнтөр Танд олон уран бүтээлийг та бүхэндээ үзүүлэх болно. Бид бүхэн бол уран бүтээлийг ихээс нь, багаас нь, дундаас нь хүн өнөөдөр хизээч бид нар аригтал, садар самуу, хар тамих энэ бие үнэлэлт хүний найма энэ талаар бид нар суртчлахгүй. А энд болохгүй байгаа зүйлийг Монгол улсад болохгүй байгаа, улс төрд нь болохгүй байгаа, а болж байгаа тал би бол болж байгаа тал нь илүү гэж би харж байгаа. Өнөөдөр зарим нэгэн улсууд Монголд ажилгүйлэх байна гэд үгүй. Хэрвээ би өөрийнхөө уран бүтээлчдийг ингээд харахад асар их ажилтай байна. Тэнд ч кино хийж байна, энд ч ойгоо тэмдэглэж байна, тэнд ч контент хийж байна, тэнд ч кинонд орж
уран бүтээлчтэй ажилтай байгаа гэж би бодож байгаа. Өнөөдөр драмын театрын сая Монгол улсын үндэсний жижиг эрдэмтэн театрын 90 жил болсон. Бид бас тэнд бас хувь нэмрээ оруулж ирсэн. Тэгээд өнөөдөр бол ажилтай байгаа. А тийм учраас бид нэр энэ төрд болохгүй байгаа. А энэ улс оронд болохгүй байгаа. А болж байгаа зүйлүүдийг бид нэр ил тодор шүмжилж ирсэн. Бидний хийжсэн уран бүтээлчдийг та бүхэн уран бүтээлүүдийг судлаад шүүгээд үзээрэй. Бид энэндээ үнэч байна. Бид нар болж байгаа талыг болохгүй байгаа зүйлтэй адилханд хувь тэнцүү бид нар ярьж байна. Тэгтээ урлаг гэдэг бол үргэлж сайхан сайхны одоо таниулах ёстой гэдгийг бол би бол бодож байгаа. Өнөөдөр Монгол улсад сувг солиход бүгд хар бараан байна. Үгүй одоо бид нар энэний эсрэг яв. Бид нар үргэлж сайн сайхны энэ ирээдүйдээ өсөж байгаа хүүхэд багчуудаа бид нар сайн сайхан зүйлийг игээдэй зүйлийг хүргэх болно. За тэгээ баярлалаа. Дүүнэртэй хамгийн сайн сайхан хүн гэсэн ерөөл. За. За баярлалаа. Алдахтаа. Өнөөдөр бас Монголын хошуу урлагийн одоо хоёр том гавьяд маань өнөөдөр бас бидний урлагийг авч хүрэлцэн ирсэн явдлыг маш их баярлалаа. За үнэхээр одоо бас энэ ойр Монголын хошуу урлагийн хамтлагууд бас нэгдэж тоглоогөө энэ тоглолт маань Мөрөөдлийн театрын 10 жил нэртэй хамтарсан тоглолт маань маш сайхан болох байхаа гэж ингэж бодож байгаа. 6 хамтлаг өнөөдөр бас нэгдэж яг одоо энэ ковидын үеийн одоо дүрм журмынхаа дагуу үзэгчтэй одоо уран бүтээлээ хүргэх гээд ингээд бэлтгэл ажил маань сайхан үргэлжлээд ингэж явж байна. Тэгээд энэ 10 жил гэдэг бол хүний амьдралаар бодох юм бол одоо сургуульд ороод төлд ороод одоо хүнтэй нийгэмд одоо бас өөрийнхөө дуу хоолойг хүргэдэг тийм ээ бас хүнээр бол одоо бас овоо өргөн одоо бас акти хүмүүжлээ аваад юм төлөвчсөн юм цаг хугацаа байдаг. Тэгэхээр энэ 10 жилийн хугацаанд бол маш их зүйлүүдийг сурч мэдлээ. Цаашаагаа одоо мөрөөдлийн театр маань одоо уран бүтээл улам сайхан өнгөттэй өөдтэй болгож энэ шоу драмын төрөлд одоо бас хүч хоёноос сорж инээдэм гэдэг бол амьдрал үргэлжлэж байгаа тохиолдолд инээдэм бол үргэлж өдрөөс өдрөрт хөрч идэг. Тийм учраас яг энэ одоо бас уран бүтээлийнхаа эрч хүчийг алдгүйгээр үзэгчтэй сайхан уран бүтээлээ хүрэх болно. Тэгээд 10 жилийн хугацаанд ер нь үзэгчт маань биднийг дэмжиж өдий зэрэгтэй бас уран бүтээл өнгөттэй өөдтэй явахд бол үзэгчд үргэлж одоо цаг хугацаанд бод хамтдаа амьдэрсэн байдаг. Та бүхэндээ их баярлалаа. Асуух асуулт байвал одоо та бүхнээс асуулт авъя. Асуултууд байгаа юм. Асуулт өгдөггүй ч юм шиг. А? Бараг бол болцсон нь тий. Тий. Асуух асуулт байхгүй. Тоглолтын насанд 20,000 төгрөг. Билет нь бол дууссан тий. Тий. Монголын ард хүмүүс ийм айлтаж ташуурлагт. Билет нь дууссан. Би бол нэг зүйлийг бас хэлэхэд одоо энэ цаг хугацаанд магадгүй шилжилтийн үеэс ахвалаад өнөөдрийн хүртэл бол энэ Монголын хошийн урлаг бол үзэгчтэй хамгийн их хань болж ирсэн юм жанр урлаг бол би Монголын хошийн урлагийнх нэг гэж боддог. Энэ одоо нийгмийн ороо босгоо үе одоо бүхэл цаг үед одоо үзэгчтэйг ойрхон байж тэр нэг стрессцэн стресс тэр одоо нийгмийн болж утгагүй байгаа бүгдрэл утаа авнаар юу гэдгийг энэ бүгдийн одоо хоёр цаг ч гэсэн бас нэг гоё тайтгалыг аваад мартуулаад гоо инээгээд тийм ээ ингэж гарахт нь одоо бол Монголын хошийн урлаг бол ёстой нэг энэ 30 жил бол хань болж ирсэн өмг төшг нь болж ирсэн урлаг бол энэ Монголын хошийн урлаг юм аа гэж нүүр багтан бас хэлхийг үздэг. Тэгээ мөрөөдлийн театр одоо 10 нас би нэг мөрөөдлтэй холбоотой нэг сайхан бас үгийг одоо үргэлж бас хэлхийг үздэг. Хүн болгоо өглөө босохдоо хоёр одоо сонголттой сэрдэг юм байна. Нэг нь одоо шууд босоод мөрөөдлийнхөө төлөө зүтгэх, нөгөөх нь бол үргэлжлүүлж унтаад мөрөөдлөө зүүдлэх гэсэн юм. Хоёр сонголтонд орж ирдэг. Тэгээд өнөөдөр бол энэ дандаа мөрөөдлийнхөө төлөө зүтгэж яваа шилдэг залуучууд өнөөдөр энэ хамт олныг бүрдүүлж ингэж ажиллаж яваа. Тэгээд бидэнд бас цаг зав аваад зориулж өрлцөн ирсэн ихэнх үзэгчд та бүхэндээ сэтгүүлчд та бүхэндээ бас баярснаа илэрхийлье. Хоёр гавьяа тахтай их баярлаа. 26-ны өрөө одоо бас часис нэг шилдэг сайхан номер одоо бас хамтлагууд маань тоглох гээд ингэж бэлдээд бэлтгэл ажил маань ингэж өргөлжилж байна. Тэг яг хоо бид нар юу юм наачаа богнохон хэшүүдтэй бид нар утахгүй он гараад та бүхэндээ нэг сайхан сюрприз барина. Энэ ажил маань эхлээд явж байгаа. За тэр бол бас сайхан контент дэлхийн хэмжээний бас контентийг та бүхэндээ дуудаж та бүдгээ урьж бас энд суух байхаа гэж бодож байна. За тэгээд мэдээж бид нар бол Оросын албаоны улсын одоо тайхалтай ашуурлын жүжигт байгаа Галкин Харламов тий мундаг мундаг жүжигт байдаг Францын комедиуд байдаг сайхан сайхан жүжигүүдийг дүүнэн маань тавьжсэн бид нар ч тавьжсэн хамтарч ажиллажсэн.
За тэгээд удахгүй бас Англид болдог тэр Атааны нэмжт бас гоё наадам болдог. Энд бол Монголын хошуурлын урамтай элч төлөөж оролцох бах. Тэгээд ирж яваа цаг сайхан жүжигчин дүүнертэй хэлэхэд за яг миний хувьд магадгүй би бас Монголдо урамтайлээ хийж байгаа юм урамтайч хүн. Тэгээд би бол яг залуучуудгаа би бас дэлхийн хэмжээний жүжигчин болоосэ гэж бас дүүнертэй бас хэлмээр байна. Монголын жүжигчид дэлхийд арах цаг зах зээл нь байгаа шүү. Зоригтой сайхан уран бүтээлээ хийгэрэй гэж хүсэж байна. За би бас мөрөөдлийн театрынхаа дүүнерийг одоо дараагийнх нь шинэ жүжигэнд нь одоо хийх гэж байгаа. Сая цар тахлаас хойшлсон жүжигийг сонсчихсан. Хүчтэй гоё жүжиг сонгож авсан. Тэгээд энд нь бас амжилт хүсье. Тэгээд уран бүтээлийн өндөрх амжилтыг хоёр ахыхын зүгээс. За тэгээд Монголын хошуурлог зүтгэж олон дүүнерийнхэн зүгээс, үе тэнгийнхэн, ахыгчнарынхэн зүгээс урдан зүтгэж авсан мөнгө тэнгэрийн оронд одоо явсан олон сайхан уран бүтээлчдийнхээ ар гэрийнхэн зүгээс мөн тэд нартаа бас одоо мөрөөдлийн театртай холбоотой олон сайхан ах нарын цуг тоглож исэн тэднэрийнхэн гэр бүлд бүгдэнд нь мөрөөдлийн театрын 10 жилийн баярын мэндийг хүргье. За. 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 За бид нэр юу яаж байгаа? А шинэ жилдээ зориулаад энэ мөн мөрөөдлийн театрынхаа 10 жилийн ойд зориулаад хамгийн сүүлд тоглосон шинэ уран бүтээлээ телевизүүдээр одоо бас өнгөө гаргахаар одоо бүх телевизүүдээр болоо тараад өчгсөн байж байгаа. Яг өнгөө үгүй цаг зэрэг зарим шүүмжлүүд ирдэг л да одоо бүх ингээд уран бүтээл ихээр одоо ингээд IPTV-д бас өчгөх юм аа. Ангиж бас нэг зурагтаар гаргаж болдог юм уу гэдэг. Хамгийн сүүлд манайхад 19 онд нөгөө галзуу утгад одоо шоу драм жүжиг тоглосон байгаа. Энэ жүжигээ одоо 10 жилийн ой бэлэг болгоод одоо шинэ жилийн баяраар Монголынхаа бүх телевизүүдээр одоо өрөө нэвтрүүлгээр цацгаар ингээд бүх телевизүүдтэй бүгдэнд нь одоо өгсөн байгаа. Энэ бол шинэ жилээр бас мөрөөдлийн театрын 10 жилийн ойд зориулж байгаа бас бид барьж байгаа бидний бэлэг. А мөн дээрэс нь одоо баярын контентыг шинэ жилийн контентыг одоо бас боловсрол сувдгийн цөлөөгөө бичгэртэ хамтраад ингээд шинэ жилээр бас гаргах гээд ингээд зураг авалтмаа 12 сарын 5-аас 12-ны хооронд зураг авалтмаа нэмжлэх гэж төлөвлөгөө ингээд бэлтгэл ажил зохиол нь гарцсан уншлахтай ингээд явж байгаа. Тий. За өөр асуулт. Бас аялах уусна. За тэгээд маш их баярлалаа ингээд хүрэлцэн ирсэн сэтгүүлчдээ бүгдээрээ маш их 26-нд бүгдээрээ уулзцгаа ингээд он гараад мөрөөдлийн театрын шинэ уран бүтээлээр бүгдээрээ уулзцгаа Монголын хошуу урлагийг үргэлж дэмждэг хамтдаа байдаг үзэгчдээ маш их баярлалаа. За манай сэтгүүлчд маань одоо энд байгаа бүх хүрэлцэн ирсэн сэтгүүлчд маань билээд авахгүйгээр одоо зөвхөн энэ микрофон дээр зааж хэлэх гэж байна. Үнэмлэгээ үзүүлээд бүгдээрээ 26-ны тоглолтын өндгөө үзээрэй манайхаа. Тий. Энэ сэтгүүлчд маань нэг сэтгүүл нэг зурглал авах нь шүү дээ. Тий. Тэгээ өнөөдөр дамжсан мэдээг харуулаад. Тий. Тэгээ. Тэгээ өнөөдөр өнөөдөр эхлэх болно шүү дээ. Тий. Энд л нөгөө юуби палаас энд л нөгөө уран бүтээлчд ордог хаалга өгдөн шүү дээ, тий.